Хөөрхөн гэж аа гэж ядаа нэрээ зүрхмэн харин гурхан тэр ийм том биттэй болсон. Бүр ийм болцсон нөгөө надад бол ерөөсөө миний дотор гал асахгүй 50 байгаа нь л надад хамгийн их гоё. Урам өгдөг. Гурав 2 1 байна уу? Яа. Ер нь хүн болгонд энэ байна уу гэдэг үгийг одоо хэлэхгүй хэрэглээгүй хүн гэдэг их зөвхөн болоо гэж бодож байна. Ялангуяа энэ орчин цаг үед ягаад гэвэл бидний гар утасны хэрэглээ бол нэлээд өндөр түвшинд бас очсон шүү дээ. Тэгээ манай Mobicom корпорацийн хувьд бол энэ жил ингээ 30 нас хүрч байгаа. Тэгээд 30 жилийн хойно хүрээнд яг энэ хүү байна уу подкастаа үзэж та бүхэнд ингээ зурлаар өгж байгаа. Бид салбарын онцлог зочдтой та бүхнийг уулзуулж байгаа. Харин өнөөдрийн зочин болохоор их онцлогтой. Бид бас тайзан дээр маш олон гайхалтай уран бүтээлүүдэд хэсүүлүүлдэг уран бүтээлч өөрсөн байгаа. Их музикчтэй, маш үдсгэлэнтэй, хөдөлмөрч гайхалтай уран бүтээлч болох Маралжинго гэл ерөнхийдөө зарладаг тий. За сайн байна уу? За сайн уу? Ямар сүрхий зарлаа. Гэхдээ би бүр яг нөгөө тайзан дээр Маралжингогийг зарлахдаа яг иймэрхүү хүн гэсэн ерөнхийдөө зарладаг байхгүй. Тэгээд бүр өндөр дуу гаргах гэжсэн за ямар ч үед бас үзэгч маань үзчихэж магадгүй те гинт орилоод байвал гайхаж магадгүй гэж тоо арай жоохон нам тооноор ерөөхдөө зарлаа. За юуны төрөнд урилгыг хүлээн авч ирсэн маш их баярлалаа. Ийм ярилцах боломж олдсонд үнэхээр таатай байна. Тэгэхээр хоёулаа ингийн бүр ихнээс нь эхлэе. Яг энэ уран бүтээлийн карьераа хэрхэн яаж эхлүүлж ирсэн болоо? За яг ерөнхийдөө яг тухайн үед чинь би ихтэй үнэхээр анх удаа очиход би бүр 9 10-тай байсан санагдаад юм аа даашгаас ч тийм. Бүр жоохон тэг имэм намайг бүр чилж явсаар байгаа давчижсэн аахгүй юу. Оо за. Тийм тэгээд би зүгээр л эрхлээл явж идэг хүүхдэл байгаа шүү дээ. Тэр чинь би бүр өөрөө тийм төлөвлөгөөтэй юм сүрхий яах тэр юм байхгүй. Тэгэл яг имэгийнхэн дагуу очиад дуулахаар дуулчаал тэгэл гадаа гарч тоглох гарч бишгээ идэх. Ерөөсөө ийм л мөрөөдлөөдтэй. Тийм хамгийн том мөрөөдлүүд нь ерөөсөө ямар ч өөр толгонд дээр очиж байгаа юм байхгүй. Тийм л хүүхдээсэн. Тэгсэн хэрнээ яг тэрнээс 2 жилийн дараа хаа би баг анхныхаа уран бүтээлийг гаргаж ирсэн санагдаж байна. Тийм тэмц дээр ороод зүрхмэн харин одоо тэр бол яг ангирмаг шин хийжсэн тухайн үед яг тэр Nature Sound-ийн зориулж хийжсэн дуу байхгүй. Тийм тэрийг камгиах тэгж яг анхлан гардаж дуулж үзчихсэн. Тийм тэгээ маш цэвэрхэн зүгээр ингээл яг хөрхөн хүүхдийн югаар дуулж исэн баха да тухайн үед тийм. Тэгэл дараа нь болохоор юу Камертоны медаахын бас нэг дуун дээр ороод ингээд арт нь back vocal хийгээд өгөөч гэл ингээл нөгөө уран бүтээлчдийг артлын back vocal-ын дээр дуулж сураал үзэл тэгэл тэр нь яг бичигдээл яг officially хөгжим болж гарч мараал оо вау ингэж болд юм байна гэл тэгэл тэрний араас яг чамаагаа алдмааргүй байна. Йоо чамаагаа алдмааргүй байна гэсэн. Үнэхээр хит уран бүтээл шүү тий. Тийм чамаагаа алдмааргүй байна. Тэгэл дараа дараагийн уран бүтээлүүд юм хэрэгтэй. Тинчэнээс хойш яг ингээл гараал. Гэтэ би стил жоох хөвгтэй одоо штэ бүр өсвөр снич гэж хэлэхэд арай болоогүй. Тийм тэр үеэс ахуулаад уран бүтээлүүд дээр өнөхөдөө ажиллаад ер нь ингээд ойлгоод ингээд за бүтээлч ажиллах гэдэг чинь юм бид маань гэдэг ч юм уу нэг юмрхүү сонирхолтой болж. Тэр чамаагаа алдмааргүй нэг клип одоо юу гэдгийг бүх зүйлүүд нь үнэхээр төгс тий. Ямар их ажил болсон болоо. Тухайн үед бол кино шиг Маралжингоо 3 ингээд энэ хамтрал бол үнэхээр супер. Яг нэг тэр цаг үеийн ягаад чинь видеонуудыг харахаар яг кино шиг санагдаад байдаг шүү. Драмын уулын жүжиг зориулж байгаа дахиад кино шиг ингээд бүтэн юу хийцэн. Ягаад чинь кино хэсэг болгон дээр нэг том үнээс гардаг ч юм уу. Яг нэг юм голден нэг тийм үедэг те. Тэр бол нэлээд удаа ажиллагаатай. Тэгээд тэр дуу ч өөрөө их урт те. Тий. Одоо тэгж сонсох чадaltaй хүмүүсээ одоо тэр чи одоо баг 7 минут. 7 тийм баг нэр 7 8 минут. Тухайн ингээдээ уран бүтээлүүд баг тийм байсан. Ер нь дундж чинь тий. Тийм балах жоох юм аа гүрах гэл яг ингээл хамтарлаа үсттэй. Тэгэл бүтээлүүд нь дандаа тийм юм үргэлжилсэн юм зохиол шиг ингэж гардаг. Уран бүтээлд яг ингээл яг орцсон байгаа яг энэ үед хамгийн ихээр юм урам авдаг зүйлсүүд нь юу гэдэг вэ? Жишээ нь ойр тойрны хүмүүсийн гоё урмын үгс байдаг юм уу? Эсвэл магадгүй
байгаль ихтлэгийг ойрхон байх гэдэг ч юм уу те. Хамгийн тийм тааламжтай тухтай уран бүтээл хийхэд амар гоё уран мөгдөг зүйлүүд нь юу вэ? Хамгийн гоё уран мөгдөг зүйл бол надад бол ерөөсөө миний дотор гал асахгүй тайван байгаа нь л надад хамгийн их гоё уран мөгдөг. Дотор хэрвээ ямар нэгэн зүйл бужигнаад ингээд би санаа одоо юу гэдэг санаа зовоод эхлэх юм бол миний бүх юм доторх үзэсгэлэнтэй зүйлс ингээд хэсэгтээ алга болчихж байгаа юм шиг санагдаад тийм. Тэгэхээр доторх юм тайван байдал, тархи толгой болон ингээд гартаа ингээд нэг юм контролтой байгаа үед илүү ингээд нөгөө байгалаас ирж байгаа гозойч бай зүгээр ингээд нэг юм жижигхэн моментууд эдэж штэ хүнийг аюу аз жаргалтай болгодог. Зүгээр л нэг гоё тайван ингээд бороо орж байгаа анзаарах ч гэдэм үү те. Гих мэтчлэн тийм сэхэлтэй байх нь яг надад чухал санагддаг. Хүн амьдралаас ерөн жижигхэн гозойч жижигхэн үзэсгэлэнтэй зүйлийг ч анзаарах хэмжээний тарих талгаан бууж байгаагүй. Тийм байх нь айгуу чухал санагддаг. Тэр нь хүний айгуу том уран бүтээлч нэмэр болно. Зүгээр жижигхэн өдрийн кайфт ч нэмэр болно. Хин нэгний зүгээр айгуу чухал ажлаа эхлүүлэхэд нь ч нэмэр болно гэдэг айгуу хүн болгонд хамааралтай юм шиг тийм. Яг тийм шүү. Тийм тэгэхээр надын дотор ингэж бужигнаагүй тавин тогтвортой байгаа. Тэр зүйлс юу нэг чухал. Тэгээд дээрэс нь гоё эргэн тойрныг гоё зүйлийг бас анзаарах нь чухал юм байна. Тийм. Тэгээд дотор одоо уран бүтээлч хүний дотор ерөнхийдөө надад нэг тийм байгаа юм шиг санагддаг нөгөө хүлээж авах. Тэгээд ямарваа нэгэн ертөнцөөс ирж байгаа юм уу эсвэл ингээд одоо орчны ч юм уу ингээд ямарваа нэгэн зүйлийг хүлээж авч байгаа тэр агуулт нь тэг буцаагаад тэрийг ингэж одоо өөртөө боловсруулж байгаа арай өөр юм болоо. Тэр нь ингээд арай өөр төвшний арай өөр юм мэдрэмжинд бэлэн байж байгаа. Тэргээл хэр сайхан харчаад хэр удаан залуухан үзэсгэлэнтэйгээр нь тардаж авч байгаа нэг чухал юм шиг бас санагддаг. Тэр мэдрэмжээ алахгүй. Яг тийм шүү тий. Тийм. Тэгэхгүй хит ахуйтай хит юм одоо юу гэдэг зуралдаа тэгээд хитрхи бүх юм юу болчвол нөгөө тэр гоё юм гэлтганжсэн юм болор юм мэдрэмж нь байхгүй болчвол харамсалтай санагддаг. Яг би юу гэж тайлбарлахаа сайн мэдгүй л адил яг баруу бүдүү тайлбарлааш штэ тийм. Гэтэ надад бол нэг ийм мэдрэмж буулаа сайн яг ярьснаар бид нар чинь ингээд одоо юу гэдэг ингээд цаг хугацаа ингээд үлрэн ингээд одоо өнгөрөх тусам маш гоё тийм энгийн амьдралаас авч болох таашаалтай зүйлүүдийг гээгээд идэх юм шиг зүгээр анзаарагдаад байдаг байхгүй юу? Тийм бидний тэрийг бас нэг жоохон аваад тэгээ өөрийнхөө сэтгэл санаа болон дотоод ертөнцийн маш гоё тийм тайван байлгах шаардлагатай юм шиг тийм мэдрэмжүүд ингээс авлаа л да. Одоо бол гэхдээ ингээд юу н хотын гудамжаар ингээд алхаал явж байхад бол хүмүүс нэг юм бүгд яарсан, бүгд юм хөмсөг зангидсан юм өнгө өстэй тий. Тэнгүүд цахим орчинлөө ингээд ороод ирэнгүүт хүмүүс нэг ингээд бүлэгдсэн ч юм уу тий. Маш ихээр ингээд оромжилсан ч юм уу юм өнгө эсүүд ингээд анзаарагдаад тий. Хаяа зүгээр ингээд тэрийг харчаад үгүй яагаад ингийн байж болдгүй юм бэ тий. Хүмүүсийг яагаад ингэж юм домжлох шаардлагатай байдгийг тий. Гэдэг ч юм уу тийм мэдрэмж төрдөлдөө. Тэгэнгүүт тэрний хажуугаар амьдрал өрнөж байгаа энэ амьдралын явцад маш гоё тийм тааламжтай мэдрэмжүүд маш олон байна шүү дээ тий. Гэтэ жижигхэн зүйлэр тий. Тийм үнэхээр гоё зүйлсүүд байгаа. Яг би хүмүүсийг надад тэр ер нь бүлий ч юм уу ингээд нөгөө хүмүүс нэгэндээ гаргаж байгаа юуг нь уушгаар надад тэр хүн айгуу чухал мундаг оновчтой дарамжилчлаа. Оновчтой шүүмжилчлээ гэхээсээ илүүтэй өөрөө айгуу гомдцсон хүчийг санагдаад идэв. Хүнээс ер нь хөвчлийн сөрөг юм гарч ийна гэдэг чинь айгуу гомдолтой байна л гэсэн үг. Тэр хүн одоо жишээ нь 5 комент үлдээсэн ч юм уу те ямарваа нэгэн танихгүй юм дээр эсвэл хин нэгэнтэй уулзаад ярьсан ярианыхаа хідэн чинь нэг юм сөрөг байсан бол тэр хүн дотор айгуу гомдолтой, стресстэй байна л гэсэн үг болохоос иш тэр одоо айгуу мундаг ухаантай хүн болгонд хэлэх ёстой үгээ хэлээ яваад байгаа чухал хөр биш шүү дээ. Харин тийм. Яаж ч чадсан тэр тэгнэ яг хөө тийм асуудалтай л байгаа хүүхд болохоос иш дотор нас хөөрхөн зүйлс ээдгэл байх. Харин тийм. Тийм тэрийг гаргахаа мартчихсан ч юм уу. Эсвэл ингээд эсвэл хүмүүсийг би ингээд нөгөө комент ч юм уу эсвэл юм сошиал юунаас уншингуудаа хүмүүс болгон юм байгаа гэж итгэж байдаасаа гэж боддог. Яг тийм, яг тийм. Тийм тэр хүн чинь ийшээгээ хараа шал хөөрхөн юм ярьж байгаад яг хөө тэнцээ тийм үлдээч гисэн. Гэтэ нөгөө тал руугаа бурхныг бодож өөр хөөрх юм хийсэн л байгаа гэж. Тийм байгаас гэж чинь тийм. Өө тийм байгаль байх. Тийм бид нар тэгэхээр яг нэгэн юм талыг ингээд юм 5 шилтэй юм байлаа гэхэд нэгэн юугаар нарчаад хорвоо ердөө л энэ шилээр байна гэж хараад байхгүй. Яг хөө тэр чинь ингээл явчлаа бид бүгдээрээ л хүүхдүүд шиг зантай бид нар хөвчлэн одоо чинь амар чухал мундаг ухаантай байж байгаад яг нөгөө хүүхэд тахтай эвгүй байдалд орж исэн момент ангууд эргээ тэр хүүхэд нь олчдаг гэдэг шиг одоо санагдаад байдаг байхгүй сэтгэл зүйн нэгэн дээр тэгж хэлдэг шүү дээ. Яг тэр шиг бидний хандлага ер нь хөвчлэн хүүхдээр л
байгаа даа шиг харагддаг. Хичнээн чухал юм ирсэн ч хичнээн попперсэн ч гэсэн. Тийм. Тэг яг ингээд эцэгтэй үедээ тэгээ тэрийгээ би биндээ тариад үлдээгээд яваад байдаг. Тийм тэрнээс аль тийм муухай юм хэрцангуй гайг байгаа хаа гэж боддог шүү дээ. Хүн хүнээ би бинтээ нүүрэлтвэс. Харин тийм. Учирвас Тийм яг тийм. Наач сэтгэлээс тех гоё үнцгүй шүү. Бид нар магадгүй яг нэрэд саяны тэр 5 ингээд шилний зөвхөн нэгийг л хараад байна те. Гэтэл 2 3 дахиад өөр байхыг үүсэхгүй байхгүй те. Тийм тэгэхээр тийм ээ бид дүгнэхээсээ илүү тэгэл тайвшаасаа л гэж хүсэж байгаа юм шиг том дүнэлт хийхээс. Бас л нэр гоё уриалмаар байна. Бүгдээрээ гоё нэг юм илүү зүйлийг бас нэг жоохон эргээр хараад. Тэгэхгүй бол нийгэмд маань жоохон сөрөг тийм зүйлүүд бол нэлээ их байгаа те. Ер нь дутгааргүй их байгаа шүү. Тийм учраас би эндээ жоохон гоё эрг бай. Анх зүгээр марлжингуудыг бүр яг ингэж танилцсанаас эхлүүлээл хөө ямар гоё юм ингийн харилцаа те. Тэгээ зүгээр ингээ ойлголцоход надад маш амар байсан. Тэр чинь 2017 онд би одоо шинэ өмнө нь бол зүгээр ингээл тайсан дээр ингээл хэдүүлээ ингээд таараад ч юм уу те үйл ажиллагаа хөтлөж байхад ингээл таарах нэг өөр. Тэр 2017 онд бас үйл явдал бол ялчгүй өөрийн хамгийн анхны бие даасан тоглолт те. Тэр яг тайсны ингээл юун дээр ингээ гарч яхад надад бол үнэхээр гоё мэдрэмж авчихсан. Тэр үнэхээр би бас чамд амар баярлж байсан. Надад тэгэж хөтлж өгч байсан би бүр үнэхээр. Тийм тэр хоёул тэрнээс хойш ер нь тийм танилцуулж найзууд болж байсан шүү дээ те. За 2017 оны тэр бие даасан тоглолтыг гоё өөрийнхөө гоё тэр төрсөн сэтгэлээ олцооч. Анхны бие даасан тоглолт те. Тоглолтын ард ер нь юу болдгийг маш олон процессүүд болж байгаа шүү дээ те. Яг тэр 17 оныхыг бол би яг нөгөө бас дахиад өвцчихсэн байсан учраас тэр нөгөө тэр их ажил яаж байгаараас тэр энэ тэр юмнууд орж ирээ. Тэг би 17 оны тоглолтын дээр ихтэй айгу амар нь яг 3 хоногийн өмнө би шууд бүр сэхэн төртлөө өвдөд тухай үед чинь. Тэгээд миний нөгөө бас бүр маань усаж хийж чадахгүй болоод ингээд 3 хоногийн дотор ийм том биттэй болцсон. Бүр ингээд бүр ийм болцсон нөгөө миний биеэр бүх ус тархаад тэгээд чинь амар стресстэйсэн. Тэгээд бүх юм хойшлуулж ихээр чинь болохгүй болцсон. Ингээд нэг нь галт хэрэг явцсан. Тэгээд би өөрөө сэрдгүү. Яа. Тэгээд наач хэцүү нөхцөл. 2 хоногийн дотор яг ингээд жим терапи үзэж агаад тэгээ би яг ийм юуны эмнэлгийнхаа 4 эмчтэй тэгж очижсэн тухайн тоглолтын дээр. Тоглолтын ард эмчнэр нэлээ. Эмчнэр маань тэгээ наркот бүх юм эмчнэр маань хамт исэн маань тухайд. Тэгэл яг нөгөө артлаар нь ороод би газ ингээл энэ тэр болоод ингэчээл тэр буцаал тайзан дээр хараад тэгэхэд би айгу сонирхолтой мэдэрч ирсэн. Хүн нөгөө нэг яг тайз гэдэг айгу сонирхолтой. Тэг хүний бас адреналин гэдэг айгу сонирхолтой юм байна гэж ойлгож ирсэн. Амар хүнд ирсэн ирнэ тайзан орсон чи би зүг зөрлөлцөн. Бүр ямар ч асуудалгүй. Зүр яг би амар хавантай юм бүлгээсэн болохоос ш би хаал зүг зөөр хөдлөөд тэгэл тайзаас бухаараа буцаж ингэж унж өрөөнд орж ирээд буцаал тайзан дээр зүг зөөр гараад тэгэл би хөөх хүний ингээ адреналин гэдэг юм айгу сонирхолтой ажилт юм байна да. Хүн ингээд нөгөө юм сандрах айх ч гэдэг юм уу шаардлагатай үед хүний адреналин гэдэг бол бүр ингээд өөрийнх нь төсөөснөөс ч илүү их татаад төвчийг гаргад юм байна гэдгийг ойлгож ирсэн. Тийм тэгэл артал эмчнэр хэцэн мэсэнд 1-2 эмч маань уйлж мэлэл ингэж яхад би юусэн тесттэй санаар юусэн умж байгаагүй. Тийм тухайн үед тэгэл даваал гарсан. Надыг үнэхээр тоогоод ирчихсэн. Намайг үнэхээр сонсгоод хүрээд ирсэн байсан л би айгүй их урам авсан баг. Тэгэл яг миний адреналин ажиллаж эхэлсэн баг тий. Тэрнээс л тэгэл унуул унчгал хийсэн баг л та. Тэгээд яг хүн ихтэй би одоо ч гэсэн ингээл тоглолт хийх гээл хүмүүс ирэхээр итгэж өгдөг шүү дээ. Хөөх хийж чадаад нөр үсчихгүй. Гэхдээ яг л тийж үнэхээр мэдрэгддэг тийм. Яасан гэж ирж байгаа юм бол би одоо гэж одоо. Ингээ яг үнэхээр тийж чаддаг тийм. Үнэхээр итгэж өгдөг. Тэгэхээр тэр бас айгүй юм доторх юм. Ингэж өгдөг баха. Тийм баг шүү дээ. Айгүй их урам өгдөг тийм. Манай подкастын нэр нөгөө байна уу гэдэг нэртэй подкаст учраас хамгийн анхны гоё юм гар утастай танилцж исэн түүхээ бидэнтэй хуваалцаач. За хамгийн анхны гар утас би тэр селфи гэдэг юм л жоохон бахта амар ихтэй авч үзэх юмсан гэл тийм. Тэгэж айгүй хүсдэг гэсэн ингээд өөрийнхөө ингээд зургийг дараадах юм гэл. Ингээд тэрийг л үзчихсэн гэж хамгийн анх гар утсыг тэгэж сонирч ирсэн шүү дээ хөрх юм. Тийм тэгээд миний үед ч нөө ингэж нэгддэг. Жинхэнэ мод болж исэн үү? Тийм тэгэл энд дээр бүгдэн дээр нь пластик наадаг. Тийм тэгээд энэ дээр ингээд бохны зураг өрнөсөн. Нөгөө 10-24 бохны шивээс мэрсэн үү? Бүгдийг голтааж болох бүх юмнуудаар ингэчтэй. Тэгэл тэрийг ингээл тийм. Тэг тийм л үесэн хөрх юм. Тэгэл тийм миний тийм гар утсны түүгээд үнэхээр амар дээр юм а тий. Одоо бодсон.
Тийм. Байна уу гэд ярьжсэн тохиол одоо юу гэдэг ингээд уц дугаар авч байгаа шүү дээ. Гэтэ одоо хамгийн түрүүнд баг гэр бүл рүүгээ л бараг залах байлгүй юм чи өөр баг уцтай хүмүүс ч тийм амар их байгаагүй шүү дээ. Тийм. Стэд залгах хүн байхгүй шүү дээ хөрх юм. Тийм. Дуудлага хүлээгээл. Тийм. Тэгэл ээж автагаар хөрх юм холбоо ярьж исэн баг та. Тэгээ би чинь яаж яхад тийм найз залуу малуу гэдэг юм чи тэр хөгшөрсөн анаарч ирсэн шүү дээ. Амьдрал. Өө тийм үү? Тэгэхээр чи би юу тэр мессежээс иччих ер нь л шажганаалт хөрх юм тоглож магадгүй гэсэн юм болов. Тийм тэгж л ядаж ер нь хамгийн гоё юм хөгжим iPod яг орж ижсэн юм байна. iPod-тай болоод MP-тэй болоод iPod-тай болоод тэгэл тэрэн дээр хэдэн зуун хөгжим болж авчаал өөдөлөө хөтлөн сонсоол тийм. Linkin Park хоёрчтэй юу ийжсэн тийм. Угсаал хамгийн хит болж исэн уран бүтээлчтэн тэр юм ч тийм. Linkin Park бол өстө домог. Гэтэ над дээрээс айгүй өрхөн манай дүү айгүй сайн зөвлөх та. Айгүй олон уран бүтээлчтэй юм байдаг юм аа чичээ. Iggy Pop-аас хавлал тэгэл юм миний мэдгүй амар олон юмнууд ингээд нөгөө цомгуудаар нэгээд авцыг 1000 2000-д ингээд тэр нүүдэл юм би өдөржингөө сонсож дүүгээсээ суралцсан. Ер нь айгүй их дүүгээсээ суралцж байсан байна дүүнераасаа. Тэг манай дүүнер надад айгүй их цусыг сэлбдэг. Тухайн үед бол тийм байсан. Одоо нэрээ ингээд хамгийн анх бид нар чи ингээд гар утастай ингээд танилцаал тий. Тэгэл гар утас маань юм коноптой байж таарал. Тэгсэн чи одоо бүр юм тооч болоод тий. Тооч скрин болоод тэгэнгүүтээ бүр сүулдэ бүр ингээд нүдний шилжүүдийн технологийн хөгжил бүр ингээд асар хурцтай ингээд явж штт тий. Энэ ялангуяа уран бүтээлч та бүхэнд хэр их нөлөөлж байна. Энэ технологийн үр шимийг бас тодорхой хэмжээгээр ашиглаж л байгаа бох тий. Технологийн үр шимийг бол мэдээж хэрэг ашиглахгүй яах вэ? Тийм. Тэгээд бүр илүү сайжраа, бүр илүү гоё болоод жишээнд одоо юу гэдэг ингээл хүүжим хүн дээр очиж сонсогдох нь заалны түвшинд за тэгээд ингээл бүх юм сайжирч ирэл сайн л үнэхээр гоё тийм. Надад яг сүүлийн үед яг нөгөө артист гэдэг хүн илүү гоё төгөлдрж юм шиг санагдтыг. Нэг дээр үед чинь бол зүгээр нэг юм эмхтэй байгаад тэрэн дээр нэнчэнээс нь ингэж мөнгөөр дуу хийж авч өгвөл ингээд видео хийгээл гаргаад артист болгож болдог байсан бол одоо үед артист гэдэг айгу том зурагтай болж байгаа надад таалагддаг. Артист маань өөрөө үгээвчдэг, өөрөө хөгжмөөр ажилладаг, өөрөө продюсердэг, өөрийнхөө хийсэн продюсер хөгжмөдөрөө явдаг ч юм уу тий. Ингээ бүтэн яг юм өөрөө 100% цаг зураг бүтээлч болох ур амьсгалтай улам орж байгаа нь айгу таалагдчихж байгаа. Яг тийм шүү тий. Тийм технологи болон тэгээд энэ бүх ер нь бүх талтаа гарч байгаа хөгжлөөс шилтгаалаад тийм. Одоо тэгээд сонсож байгаа залуучууд ч гэсэн залуучууд гэхгүй ер нь бүхэл хүмүүс ер нь тэр хүний хэр өөрөө хьюмортай уран бүтээлч гэдгээс илүү хардаг болчих. Зүгээр юм хин нэний гаргаж ирсэн гэхээс илүүтэй. Тийм дотоод яг уран бүтээлч өөрийнх нь хийж байгаа зүйлстэй бас илүү коннект хийхийг хүсдэг болсон бас айгуу гоё. Гэтэ амьдралын хэмнэл рүү бас орё гэж бодож байна. Тэр дундаа Малжингогийн хувьд бол маш их аялдаг тий. За дотоодын аяллаас гоё хэлээж хамгийн хол хичнээн километр зайд хаашаа ер нь аялаад ирв. Дотоодын аялах юм бол ганцаараа яг би яг машинтайгаа зөвхөн машин дотроо идээд машин дотроо унтаад тэгээд машин дотроо яг амьдраад баруун аймгаар жишээ Арвахэр, Баянгоор, Говьалтай, Ховд тэгээд юу Баяулги. За. Тэгээ Баяулгигээс буцаа Ховдоос 1000-ын замаар ороод Хяргас нуур тэгээд хөвс юу Завхны нөмрөг төдөвтэй гэд ингээ яг явж исэн. Тэгээд орж ирж исэн аялал. Нохотойгоо хоёулахна гэтээ өнгөрсөн жил бол евро их тархтаар байсан. За. Тийм тэгээ их тархтаар очиод нохотой хорвоо ертөнцийг үзүүлж байна. Тийм. Манай нохой нох юм аа гэхгүй. Харин тийвэрхий яг зарим хүмүүсээс бодлох нохоо болоод нэг сайхан цуг аялал явж байсан гэдэг юм байна. Тэгтээ манай нохой өөрхий яг ингээд гэрээсээ гарах нь айгу бага байхгүй. Одоо ер нь ингээд бүхэл бүтэн ертөнцийн төрчөөд тэгээд ингээд жижигхэн амьдраад нь штэ. Тэгэхээр тэрэнд чинь шударгаар юм үзүүлэх хэрэгтэй штэ. Амьд бас нэг юм эрхчлөөг нь мэдрүүлж хэрэгтэй. хэрэгтэй. Тийм тэнгэр гэдэг чинь юм байна. Байгаль гэдэг чинь юм байна. Байгаль юм байна. Чамаас маш том зөндөө олон амьтад байна тийм. Жижигхэн гээ тийм. Тэгэл хин гэдэг юм бэ? Нохоных нэр нэрээ. Тедка гэдэг юм. Тедка. Юу гүрх юм бэ? Үйлдвэр болон юу н? Одоо хэдэн настай? Би өмнө нь болохоор яг үйлдвэргүй нохотой байсан. Тэгээ тэрнтэйгээ 15 жил амьдраад тэгээд алдахад амар хүнд байсан.
Тийм шүү 15. Тэрнийг мартах бол одоо ч бүр одоо шивээс нүртлээдэг тийм. Тийм тэгээд тэр нохоогоо би алдчихаа за би ер нь амьтанд амар хайртай амьтанд амар ингээд тусалдаг ч юм уу тийм. Ер нь имлэгтэй би амьтанд хижээхгүй юм байна гэж бодсон байхгүй юу уул нь. Амьтан алдна гэдэг чинь хүн алдж байгаа штэ ялгаагүй 10 хэдэн жил зөксөлтгүй хамт амьсгалчаар ялцчгүй амар санаалцдаг том орон зөвлөдөжтэй. Тэгэхээр бэл бондгоныг бодсон байсан чинь манай ээж нохот олцсон. Тэгээд тэрийг одоо ингээд надад өгсөн. Тэтка. Тэтка. Тэгээ ялцчгүй одоо тэткатайгаа хамт хоёлаа. Амьдралыг гой хуваалцж байна да амьдралаа. Тийм. Саяны яг ингээд аялал ярьсных нэрээ аяллаас авж байгаа тэр мэдрэмжүүд ямар вэ? Аяллаас ер нь юу ойлгож байна? Юу мэдэрч байна? Одоо мэдээж сайхан зөвлөж байгаа. Гэхдээ урт хугацааны аялалд саадтай зөвлөж бас нүр тулгарч байгаа бах тий. Олон зөвлөдтэй нүр тулж байгаа. Тэр талаараа. Аяллаас хүн ер нь айгүй олон ерөөс санаанд ч ороогүй айгүй олон юм амнаа. Ер нь тийм. Хүмүүс л тодорхой хэмжээнд гой байгаль үзээ, тархиталгаас сэргээд дадаа гэл ингээл гардаг л ах. Гэтэ явж явах хэвчтэй хүн надад бол тэгж байдаг. Илүү өөртөө ойрхон болдог. Тийм. Тэр ч маа соло аялал хийж байгаа хүн бол бүтэн ингээд шкава цэвэрлчээд ирж байгаа одоо нэг юм дэлбэрсэн шкава бүгдийг болгож байгаа цэвэрлчээд ирж байгаа юм шиг болдог байхгүй. Тийм. Өөрийнхөө доторхыг гэж үзвээс шиг тийм. Тэгээд үнэхээр одоо ингээд шарлах, уурлах, хорсох ч юмгүй болол өө зэ юм л байсан юм биш үү? За. Яг нэг юм тарих талгаа хүртэл яг юм болдог ч юм уу те. Амар ингээд сүртэй ингэж явахгүйгээр ингээд айгүй том зургаар хардаг ч юм уу те. Өөрийнхөө байгаа зүйлсээ тий. Тэгээд яаж яхад би байгалыг тэгж боддөө айгүй том юм. Одоо байгаль руу гарангууд хүн яагаад ч нэг юм шал өөрөлдчихдөг тийм л нь. Харин тий. Хүн болгон тий. Дуу хоолны өнгөөсөөс хулаад. Өрөнд орсон хүн ч. Өөртөө амьдралын маш олон хэлбэр юм байна тий. Хайр дуурлал инээ тэрэ юу ч лээ хүн амьтны шаардлагатай зүйлүүд мэдгүй. Ямар ч нэгэн байгаль руу гараад ингээд нар шингэж байгааг бүгд анзаардаг л байхгүй эцээц тий. Нар шингэж ин гэдэг шиг байгаль яг нэг юм өөрийн хайрын хэмтэй юм шиг надад санагддаг. Бүтэн юм айгүй өөр хэм байгаа юм шиг. Тэр яг тэр химийн ингээд уур амьсгалд орно гэдэг чинь хүн ер нь айгүй имжлэгдэж байгаа гэсэн хэлбэр байхгүй юу? Миний бэл ойлгосноор ч өөрийнхөө мэдэрснээр тий надад яг имжлэгдээд байгаа юм шиг санагддаг. Байгаль өөрөө асар том юм хайрын ч гэдэм юм мэдгүй юм асар том юм өөр хэм байгаад байдаг тэнд. Тэгээ тэр хэм ялцчгүй тэр химийн жижигэн эдсээр л ер нь гээд орчиж гэсэн үг шүү дээ. Тэгээ тарих толгой ч гэсэн шал өөрөөр харж эхэлдэг юм шиг санагддаг. Би яг энэ булан сууж байгаад бодох байсан юм уулын хажууд очихоор ари өөрөөр бодогддог ч юм уу. Яг тийм шүү дээ. Тийм. Тэгээд тарих толгой зэгцэрдэг, өөрийнхөө дөтө бужигнаад байгаа зүйлээж олж хардаг. Тэгээд илүү юм нөгөө сэтгэл ингээд дүүрээд бодол ингээ хоосорчдаг. Тэр хамгийн гоё. Тийм. Хүний сэтгэл хоосон байх айгүй хэцүү шттэ. Гэтэл ингээ сэтгэл дүв дөрөн болчдөг. Тэгсэн юм бодол бужигнах хамгийн хэцүү тийм үү. Тэгээ бодол ингээ байхгүй. Тэгээд хурж ирэх амьдралыг ингээ дахиад за эргээд ороод ирэх гэдэг шиг ирч хүчээ үуч ч гэсэн шал өөр болчдөг. Тийм. Тэгээ хүнд гаргаж байгаа хандлагын үед ч гэсэн амар өөр болдог. Юм шиг санагддаг. Байгальтай илүү ойрхон байдаг хүмүүс хүний араас ингээд юм ингээд нэг юу яагаадгүй гэдэг юм шиг санагддаг. Ингээд бүр ингээд нэг домтоод гүйтэх ч юм уу. Эсвэл яагаад ингэсэн ингээд зууралдаад байхаас илүүтэй арай тайван болчтой байсан. Би ер нь харангуугаас их хайдаг байхгүй юу? Баг бахын л харангуугаас ер нь их хайдаг юм. Тэгээ би ингээд төсөөлөгч юм л да нохотгоо ингээд хоёулахнаа тий. Тэгээ машиндаа ингээд аялаад явж чинь тэгэнгүүт чинь мэдээж шүн болно тий. Машиндаа хонох тохиолдол их байгаа. Яа би төсөөлөгдөхгүй юм л да айд сүрээд байгаа. Үгүй би ч яг уу ер нь бол ихэвчлэн хүн бараад чана тий. Тийм. Тэгэл зарим газар том номингийн супермаркетын гадаа чанжсэн өдрүүд заримдаа айлын ингээ зүгээр танихгүй айл гуйж агаад ингээ гадаа амж бараад байна. Маргааш ингээ юу арчаа тий. Маргааш гоё тэнцэн сүүм авдаг ч юм уу тий. Гэх мэтчлэн ингээ янз бүр. Яг тэг голд хонжсэн мөрхтэй хит хитэн тохиолдол байна. Ингээд ийшээгээ 50 км буцчих хэр 50 км тэгээ ингээд зам дээр машин барай ангууд ингээд хажуур өнгөрч байгаа машин биш чулуурт ингээд босч байгаа юм шиг ингээд одоо юу гэдэг нөгөө хит нойр хүрсэн. Дүрсэн солигдож харагдаж марагдаад яг ингээд бүр тарих унтрах гэдэг юм мэдэгдээд байдаг байхгүй юу. Тэгээ за боли ерөөсөө зогсоогоод унтахаас өөр аргагүй мэн гээд яг бүх юм унтраагаад ингээд хитэнгууд тарих сэрчдэг. Ингээд амьдралдаа үзэж туусан бүх аимшигын кино мэнэ уншижсэн өгүүлэг мөглөг. Ёо. Таарч ирээд хүүдийг.
Тэгээ унтаж амарч чаддаг юм уу? Тэгэл үгүй тий шигчсэн шүү дээ. Ингээл жижигхэн өгцгөө цохолгол нэг юм авчихчих гээд байгаа шиг санагдал тэгэл. За яах уу гээл. Тэгэл өглөөний сэрхээр үнэхээр гой ганцаар хонцсон байдаг. Тасархай байгальтай амар үзэсгэлэнтэй газар ингээд. Хонцсон байдаг тий. Тий яг хөө тэр тийм айц байна. Тий. Тэр айц бол тийм амар одоо юу гэдэм би өөрөөсөө 1000 хилээд алах болохгүй юм шүү. Юунаас айд ингээл айгүй олон тас наржаач ялцчихгүй. Шинэ цагаар айдаг ч юм уу гэдэг байна. Тэг хамгийн гоё нь тэгэл өглөө юм да. Тэгээ хоёулынх нь ерөнхийдөө бас ярилцах цаг маань энэ хүрээд өндөрлөж байна. Их тухтаа сайхан ярилцаж чадв уу? Сайхан ярилцлаа. Ерөөсөө ингэж нэг ах тэр юунд орж ярьдаг болохоор. Харин тийм баг шүү дээ. Гоё үзэгч олон одоо сонсогч олонд хандаж юу гэж хэлмээр байна. За ямар ч байсан намайг сонсдог. Тэгээ надын дууг мэддэг, аялдаг бүх хүмүүстээ чин сэтгэлээсээ баярлаа. Тэгээд чин сэтгэлээс үнэхээр баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд надыг бас амьд байлгадаг, надыг утга учиртай байлгадаг бас энэ зүйлсийг ингэж амтай авч явдаг та бүхэндээ үнэхээр их баярлаа. Тэгээ би бас өөрийнхөө зүгээс тэр хичээх болно. Бүтээлүүд дээрээ. Тэгээ би тийм галзуу ингээл ингийн гэж бол хизээж ярихгүй. Гэтэ би хизээд ийм хөрхэн Swarovski шизэсэдийг хийгээд ингээд шигтгэж үлдээ хийхчээсээр байх болно гэж өөрийнхөө зүгээс бол хүсэж байна. Тэгээ бүдэнд нь аз жаргалтай, өрнөл дүүрэн, тэгээ адал явдалтай сайн сайхан амьдралыг өөрийнхөө зүгээс бол хүсье өрөмөр байна. За маш баярлаа. Бүх зүйлд амжилт хүсье. Баярлалаа. За. За ингээд үзэгч та бүхэндээ бид байна подкастынхаа ээлжид зочноор гайхалтай сайн үзэсгэлэнтэй дуучин Маргалжин готын хүү та бүхнийг уулзууллаа. Дараагийн дугаараар уулзлаа. Баяртай үзэгчтэй.